Шатар сайтын Эвелдор тэргэнцэртэй иргэдийн нийгмийн тэгш оролцоог бий болгох бид хэрэглэгч хилэлцүүлгийг зохион байгууллаа. Хөгжлийн бэрхшээлтэй тэр дундаа тэргэнцэртэй иргэдэд тэгш боломж олгосон, хүний эрхийг дээдэлсэн, бүртээмжтэй, аюулгүй орчин нийгмийн үйлчилгээг бий болгох чиглэлээр анхудаа төрийн ордонд хилэлцүүлэг хийлээ. Хилэлцүүлэгт Монгол улсын шатар сайд Содбаатар, шударга өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газрын дарга Бат Эрдэнэ, Монголын тэргэнцэртэй иргэдийн үндэсний холбоо, зам тээврийн хөгжлийн яам зэрэг холбогдох төрийн 10 гаруй байгууллагын удирдлага албан тушаалтнууд оролцлоо. Хилэлцүүлгийн дүнд шатар сайд албан шаардлага гаргаж холбогдох байгууллагуудад үүрэг чиглэл өгсөний дагуу ажил үргэлжилж байна. 68 байгууллагад импортын хүнсний бүтээгдэхүүний шошго, орц, найрлага, хэрэглэх зааврыг монгол хэл дээр байх албан шаардлага үргүүллээ. 2020 оны 8 дугаар сард хэрэглэгчийн эрүүл аюулгүй хүнсээр хангагдах нөхцөлийг бүрдүүлэх, худалдан авч байгаа хүнсний бүтээгдэхүүнийхээ талаар үнэн зөв, бодитой мэдээлэл авах эрхийг хангах зорилгоор хүнсний бүтээгдэхүүн импортлогч аж ахуй нэгжүүдэд шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас албан шаардлага үргүүллээ. Шаардлагад импортын хүнсний бүтээгдэхүүний шошго, орц, найрлага, хэрэглэх зааврыг монгол хэлээр хэрэглэгчдэд ойлгомжтой байдлаар ил тод үнэн зөв байх талаар тусгасан байна. Фридрих Эбертийн сантай хамтран ажиллаж байна. Хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулах, олон нийтээр хилцүүлэх ажилд дэмжлэг үзүүлэн тус сантай хамтран ажиллаж байна. Энэхүү ажлын хүрээнд төслийг боловсруулж, олон нийтээр хилэлцүүлж, сурталчлан таниулах юм. Улсын спортын сургалтын төв бассейны үйл ажиллагаа явуулдаг газруудад альч лабораторид хийсэн шинжилгээ хүчинтэй байна. 2020 оны 9-р сард улсын спорт сургалтын төвүүд өөрсдийн гэрээт лабораторид хийлгэсэн шинжилгээг л хүчинтэй тооцож байгаа асуудлаар иргэдээс гомдол мэдээлэл ирүүлсний дагуу шалгахад тухайн асуудал нь өрсөлдөөний тухай хуулийн 11-р зүйлд аж ахуй эрхлэгчд зах зээлийн үйлчилгээ худалдан авагчаар хуваарлахыг мөн бараг 3-р этгээдэд худалдах, худалдан авахыг хязгаарлахыг хоригдсан залтыг зөрчсөн байна. Тиймээс нийслэлийн хэмжээнд улсын спортын сургалтын төвийн болон бассейны үйл ажиллагаа явуулж байгаа 26 аж ахуй эрхлэгчдэд зөрчил арилгах шаардлагыг гүргүүлж, үүний дагуу тус байгууллагуудаас альж лабораторид хийсэн шинжилгээг хүчинтэй тооцож ажиллахаа хариу алдан гэж мэдгдлээ.